гуйд бас баярлаж талархаж байгаагаа илэрхийлэх гэсэн танд хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөл. За шинэ гүшүүний хувьд бас тодруулж асуулах асуусан асуулт бүрт минь маш хүндэтгэлтэйгээр одоо хариулж байсан, үнтэй зөвлөгөөг өгч байсан тань маш их баярлалаа. Тэгэд таны хүнийг хайрлах тэр хүндлэл бас харьцаас маш чухал шүү гэдгийг бас хэлэх гэсэн юм. Та тэгээд одоо таны ажлыг авч байгаа залуучуудад бас энэ хүндлэлээ өвлүүлэн үлдээгээрэй гэдгийг хэлэх гэсэн юм аа. Тэд хамгийн сайн сайхныг хүсье. За биний хэдэн зүйл тодруулах гэсэн энэ хуульч эрх зүйн байдлын тухай бол үнэхээр одоо имж хуульч хоёр бол хүний хувь зайг шийддэг одоо хүний хувьд маш одоо энэ чухал хууль байгаа. Хуулийн төсөлөө танилцсан мэдээж хилцгийг дэмжиж явна. Тодруулах нэг зүйл байна. Магадгүй байнгын орон дээр батмар энэ хуйд гүшүү асуусан юм шиг байна. Энд дээр төслийн 8.1 заасан эрх зүйч мэргэжлээр ажиллах мэргэжлийн дадлаг хийсэн тооцох албан тушаалд улсын хурлын гүшүүдийн зөвлөх туслахыг яагаад оруулахгүй хасан болоо, энийг бас тодруулж өгөөч. Ер нь бол хууль тогтоох үйл ажиллагаанд зөвлөх туслахууд маань бас хуультай танилцсан, хууль тогтоомж судалгаа хийх гэдэг одоо яг хуульчийн одоо тийм ээ ажлыг хийж байгаа гэж би бас бодож байгаа. Тэр энэ дээр тодруулж өгөөч. За мөн дараагийнх нь болохоор 20 дугаар зүйл дээр байгаа. 20 дугаар зүйл гэдэг нь хуульчийн зөвшөөрлийг төтгөлзүүлэх дотор төрийн улс төрийн болон төрийн албан тушаалд сонгогдсон томилогдсон гэсэн байгаа. Төрийн албан хаагч хуульчийн хувьд албандаа ажиллаж болно. За харин ч төрийн албан хаагч нь хуульч байхад нь давуу талтай шүү дээ. Яг гэвэл бид нар хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Ямар нэгэн одоо мэдээлэл зөвлөх одоо үйл ажиллагаа хуульд эрхцэн хүрээнд явуулж байгаа. Хуульч байх шаардлагатай гэж үзэж байгаа. За нөгөө төгөөг өнөөдрийн байдлаар одоо дөрөвдүгээр асуулт хуульчаар хичнээн сургууль өнөөдөр хуульч бэлтгэж байгаа вэ гэдэг талаар хууль эрх зүйч бэлтгэж байгаа гэдэг асуусан юм. Магадлан эцэгэмчлэг өнөөдөр боловсролын яамны агаал хийж байгаа тийм ээ. Тэр яг энэ дээр магадлан эцэгэмчлэгдсэн хичнээн сургууль өнөөдөр одоо хуульч бэлтгэж байгаа вэ гэдэг юм асуултыг асуусан юм аа. За хуульчтай холбооны эрх зүйн эрх үүргийн талаар бүрэн барилгаан гэсэн асуучлаа. За баярлалаа. За баасанд орч ажлын хэсэг боловсролын баасанд орч. За сайн байна уу? Жаргалмаа гүшүүний асуултанд хуульчид өгч байгаа ямар сайн зэрэг хэрэгж байна. За мэдээж сүүлийн асуултаас нь холбоо хариулт явуу. За холбооны эрх зүйн байдлаа холбоотойгоор энэ хуулиар бол өмнө байсан яг холбооны чигүүрүүдийг илүү их тодорхой болгож байгаа. Үндсэн хуульчийн нийтлэг 3 чигүүрийг хэрэгжүүлээ. Өөрөвлөх юм бол хуульчийн сонгон шаардлага бол хуульчийн өргөжсөн сургалт. За хууль зүйн сургуулиудын хөтөлбөрийн магтлал гэдэг юм чи. Түүнээс биш одоо тэр сургуулиудын байр саван тавигдаг стандартыг бол магтлал багс яг ямар агуулгаар одоо тэгээ энэ хичээлийг олж байгаа юм бэ гэдэг энэ зүйл дээр нь бас хяналттай байя. Тэгэхгүй бол эргээд энэ одоо юу гэдэг манай эрх зүйн тогтолцоонд одоо юу гэдэг яг зохицоогүй ийм хууль агуулгаар ч гэдэг юм уу эсвэл өөр өөрийнхөөрөө энэ эрх зүйч бэлтгэх асуудлыг ингээд хандж байгаа нь цаашдаа манай эрх зүйн тогтолцоо тодорхой болох хууль эрхлэлийн асуудал дээр маш хинжээний одоо ойлголтын болоо мэдлийн зөрүүнүүд гарах ч гэдэг юм уу ийм олон сөрөг үйл дагуулууд бол гарч байгаа маа. Үүндээ цаашдаа анхаарал явуулна. За, хичнээн хууль зүйн сургууль ажиллаж байгаа вэ гэж. Энд дээр өнөөдрийн байдлаар хувийн болон одоо төрийн одоо хууль зүйн сургууль одоо бэлтгэж байгаа 15 сургууль одоо үндсэндээ үйл ажиллагаа явуулж байгаа. За, үүн дээр одоо нэмээд зарим нэг сургуулиуд одоо эрх зүйч бэлтгэдэг юм хөтөлбөр буюу одоо нэг ангийг ажилуулах юм. Ийм сургуулиуд одоо ороагүй байна. Тэгэхээр үндсэн яг одоо хууль бэлтгэгч үйл ажиллагааны чиглэлтэй 15 сургууль байгаа. Үүнээсээ шалтгаалаад бас түүхүүд одоо гарч байгаа асуудал юу гэвэл бизнес эдийн засгийн хуульчид бол одоо маш баг бэлтгэж байна гэдэг асуудал байгаа. Энэ хувийн дээр бид нар бас хичээлийн одоо гол агуулга дээр бас бизнес эдийн засгийн хичээлүүдийг зөвхөн оруулдаг ийм байдлаар эрх зүйчийг бэлтгэх бодлыг бас энэ хуулиар оруулж ирж байгаа. За таны бас дараагийн асуулт бол энэ усыг хурлын гишүүний туслах зөвлөгөөдийг яагаад энэ мэрэгжлийн дадлаг гэсэн тооцоо болчихгүй гэж байгаа. Тэгэхээр бид цаашдаа ер нь зөвхөн мэрэгжлийн дадлаг гэхээс илүүтэйгээр зарим одоо яг энэ хуулийн их барих гэх юм уу яг хуульчаар ажиллаж байгаа илүү их статусыг нь одоо дэше өргөх боломжтой байгаа гэж үзэж байгаа. Мэдээж за одоо Батмрын их баяр гэшүү.